За. Орос улбааны улсын Москва хотноо төгөлтөр хуурийн мэрэгчлэр төгсөөд ирсэн. За, мэрэгчлийн төгөлтөр хуурч басан танд бас нэвтрүүлгийн ихэнд баяр хүргэхэн зүйтэй баг. Тэгээд бидний нэвтрүүлгийн хүндэтгэн ирж, за, төгсөөд ирсэн мэрэгчлэрээ, эзэмшсэн мэрэгчлэрээ тоотохгүй бас өөрийн гэсэн тоглолтыг хийх гэж байгаа талаараа. Манай үзэгчдэд мэдээлэлээ хуваалцах гэж байгаа. Тэгээд нэвтрүүлгийн ихэнд та өөрийгөө илүү дэлгэрүүлээд танилцуулаач. За, намайг Гамбүр гэдэг мэрэгэн шагаа гэдэг. Би төгөлтрөө хуурч 2018 онд Хөгжим үзэсгийн коллеж, тухайн Хөгжим үзэсгийн коллеж гэдэг байсан л та. Одоо Монгол улсын консерватор болсон. Аа, тэгээд 2007 онд одоо Монгол улсын консерваторийн мэрэгжлийн төгөлтрөө урын багш, төгөлтрөө хуурч гэрлийн ган чимэг гэдэг одоо багшийн маань багшийнхаа одоо шавь нь болж ороод, тэгээ 2012 оноос Монгол улсын гавья жүжигчин, Монгол улсын соёлын элч, төгөлдөр хуурч Сангид оржийн Сайн Цэцэг гэж багшийнхаа шавь нь болоод, тэгээ 2018 онд сургуулийн амжилттай төгссөн. Ах, ер нь яагаад төгөлдөр хуур гэдэг хөгжмийг сонгож энэ мэрэгчлэр суралцах болсон? Магадгүй хэн нөлөөлсөн, зөвлөсөн ч гэдэм үү? Одоо тухайн үед одоо сонгож сурахад бол өөрөө сонголтоо мэддэг байсан уу? Магадгүй жижигхэн хүүхэд ээж аав нь хөтлөөд оруулж ирсэн байх л та. Тэгээд тухайн үеэс одоо мэдээж нөгөө тухайн хөгжмөнд дурлаагүй, өөрөө бас дуртай болоогүй ч гэдэг юм уу, тий? Бол шимтэд сурахгүй шүү дээ. Тэгэхээр яг тэр тухайгаа бас ярьвал. Анх би бүр нөгөө мэдээ ороагүй, ер нь юм хөгжмийн талаарч хөгжимч гэж юу болохыг мэдэхгүй юм жоохон хөгтөхтэй зүгээр телевиз үзэл манай гэр бүл угаасаа урлагийн хүмүүс байдаг бүгдээрээ. Тэгээд телевиз ингээд телевизээр төгөлдрөөр тоглож байгаа хүн гарсан юм уу, гитар хөгжим тоглож байгаа хүмүүс гарсан юм уу, тэгээд ингээд хөгжимчгүй юу ч хүү зүгээр ингээд дагаалд өөрөө гал ингээд гитар нутаар ингээд л байдаг гэсэн. Тэгээд би өөрөө тэрийг мэддэггүй. Тэгээд манай ээж тэрийг анзаарч хараад, тэгээд ер нь төгөлдрөх хоор ер нь хөгжимд их дуртай авьяастай байж магадгүй юм байна гэж бодоод тэгээ шалгалт өгсөн. Тэгэл тэнцсэн дээ. Тэгвэл яа харахгүй л нөгөө урлагтай ойр байсан учраас тухайн урлагт шимтэн дурласан юм байна. За, мэрэгэн шагаагийн хувьд 2024 оны 8-р сарын 25-нд мань тоо тоххой өөрингөсөн одоо тоглолтоо хийх гэж байна. Summer Piano концерт гэд тэр хүн театрт болох концертийн талаар мэдээллийг хүргэж, за, дэлгэцэн дагавар мэдээж бид яг энэ талаарх мэдээллийг зарыг байршуулсан байгаа. Тэгээд энэ удаагийн тоглолт ер нь төгсөөд ирсэн анх удаагийн тоглолт уу? Ер нь энэ мэрэгчлэр суралцж авах хугацаанд агчны тоглолтод оролцож байв, ямар уралдаан тэмцээнд оролцож байв, амжилтуудаасаа бас ярих зүйтэй хаа. Энэ тоглолт маань яг анхны бие даасан тоглолт болж байгаа. Сургуулаа яг Монголд сургуулаа төгсөөд 10 жилээ төгсөөд Москва руу яг явахынхаа өмнөхөн би тайлан тоглолтоо хийжсэн анхны. Тэр үед бол Монгол улсын консерваторийн тайзан дээр, өшөө филармоний тайзан дээр хийжсэн. А, энэ удаагийн тоглолт болохоор мэдээж тухайн үед би тоглож ирснаас төвчний хувьд ч тэр зохион байгуулалтын хувьд ч тэр хамаагүй илүү арай өөр төвшөнд хийж байгаа гэж бодож байгаа. Тэгээд энэ бас анхны бие даасан тоглолт гэдгээр миний хувьд бас их хариуцлагатай тийм хүлээлттэй зүйл болж байгаа. Оролцож исэн концертуудын хувьд гэвэл маш их концертууд байгаа. Ягаад гэвэл би ч одоо 2006 онд илсэх шалгалтаа өгөөд 7 онд ингээд яг энэ мэрэгжлийн төгөлдрөө хурын мэрэгчлэр сурч эхэлсэн. Одоо би 24-тэй гэдэг чинь 16-7 жил яг энэ мэрэгчлэр нэгч завсардалгүй би явсан. Тэгэхээр энэ хоорондоо жилдээ л нэг яг томоохон тоглолтуудыг оруулал жилдээ л дор хаяж нэг 3-4 тоглолт зоолттой байдаг. Тэгээд өөрөө хуваараа би энэ тэнд тоглолдог. Өөрөө одоо Blumen Group гэж байдаг. Би тэр группийн нэг давхртын галерей байдаг хөөхгүй. Зургийн. Тэнд 2016 оноос хойш байнгын төгөлдрөө урчин байсан. Тэгээд би хойшоо нөгөө Москва руу яваад
тэгээд ажилласаа гарсан юм. Их мэдлэн тэгэл тэр үед бол өдрө болгон тоглолттой. Тэгээд тоглолтуудыг тоолвол маш их гаргасан амжилтууд гэхээр бүр хамгийн анхны миний том конкурс уралдаан Монгол улсад манай сургууль дээр болж исэн юм а. Ардын жүжигчин одоо нэрт хөгжмийн зохиолч, удирдаач, жамингийн чулуунгаа нэрэмжит төгөл рүү хоор ер нь зөвхөн төгөл рүү хоорш маш олон хөгжмийн одоо хөгжимчдийн уралдаан болдог. Мэргэжлийн хөгжимчдийн. Тэр уралдаанд 2010 онд анх юм жоох хүүхэд 3 дугаар анги байсан уу? 2 3 дугаар анги байсан. Тэр үедээ л оролцоод тухайн үедээ би баг юунд ороод байгаа ч анзаарахгүй л явжсан. Тэгээд яг ямар ч хэлсэн миний амжилт нь нэгдүгээр шатндаа тэнцээ тэр маш том конкурс байхгүй юу? Нэгдүгээр шатндаа би тэнцээд хоёрдугаар шатнд тэнцсэн хүмүүсийн нэрсгээд ингээд автагаа очиод би нэрсийг ингээд шүүжсэн чинь миний нэр байсан байхгүй юу? Тэгээд тэрэн дээр их баярлаад ингээд би тэнцсэн байж тэгээд их бодоод тэр би бас ангиас манай ангиас баг бийл тэнцсэн байсан баха. Манай ангийн хүмүүс баг ихэнх нь байгаагүй. Тэгээд би тэр үед ингээд оо би тэнцсэн байж тэгээд баярлж ирсэн. Тэгтээ цаашаа яваагүй л дээ. Тэгээд тэр л одоо хамгийн анхны том конкурс байсан. А тэрний дараагийн яг бүр сайн амжилт гаргасан конкурс гэвэл 2012 онд саяагч дээр орсноос хойш цаашаа Испан руу яваад Испан улсад Уэска гэдэг хот байдаг. Тэр хотод яг олон улсын төвлөрд орчдын уралдаан болсон. Тэр уралдаанд би яг өөрийнхөө өсвөрийн ангилд төрүүлжсэн. Тэгээд цаашлал 15-6 онд Монголд ур чадварын тэмцээн гэж болдог бас манай сургуулиас зохион байгуулдаг. Жил бүр тогтмол зохион байгуулдаг Виртуоза гэдэг. Тэрэнд 16 онд бас төрүүлжсэн хөгжмийн зохиолч Жанцнорв сангаас Монгол улсын консерваторитой хамтран зохион байгуулдаг юм хөгжмийн зохиомжийн тэмцээн гэж болдог. Тэрэнд бол төгөлрөөр биш харин зохиол бичээд тэрийг өөрөө тоглож өрсөлдөдөг тийм тэмцээн байхгүй. Гэтэ тэр нь яг мэрэгжлийн ангил төвчлөлтөө би нөгөө оо зохиомжийн яг мэрэгжлийн зохиомжоор сурдаг хүүхдтэй л өрсөлдөөгөө зүгээр тэр зохиомжийг сонирхдаг гэхдээ оо төгөлрөөр тоглодог гэдгээр ингээд оролцоод тэрэнд бас төрүүлжсэн. Тэгэл хойшоо ер нь гадаадад Оросд ч бай Монголд ч бай ер нь тогтмол аль болох концерт, конкурс олон оо юу л оролцож юу л ур чадвараа нэмэх юм л байна тэр болгонд л ер нь оролцож явсан. Тухайн одоо яг төгсөж явах үед нь консерваторыг ангийн хичнээн хөгжтөд төгсөв. Тэгээ үргэлжлээд ер нь яг энэ мэрэгчлэрээ явж байгаа хичнээн байх юм бол мэрэгчлийн сургуулиудыг төгсөөд магадгүй мэрэгчлээ орхих тохиолдлууд маш их байдаг л да залуучуудын хувьд. Гэтэл одоо мэрэгэн шагаагийн хувьд 16-7 жил суралцаад за ахаад магадгүй намар суралцах гад явах гэж байгаа талаараа түрэн бас хэлтрүүлгийнхэн тайлаа ярьж байсан. Юуны өмнө энэ мэрэгчл бол би ер нь тийм амаргүй мэрэгчл гэж боддог. Яагаад гэвэл энэ мэрэгчлийг хүн насаараа сурдаг. Энэ мэрэгчлийг сураад дуусчлаа. Одоо нэг хоёр сургууль дүүргээд ингээд энэ би болчлоо гэж боддож болдгоо мэрэгчлэлтэй. Насаараа сурсаар л байдаг байнгын. Энэ мэрэгчл ингээд нэг амьдралынх нь нэг юм одоо өглөө осоод хүн нүрээ угаадаг, гараа угаадаг шиг байнга хажууд байхгүй бол байхгүй бол энэ мэрэгчл ингээд тэр олон жил сурсан хөдөлмөр нь ингээд алга болчихдаг юм мэрэгчл байхгүй. Тийм болохоор энэ хэцүү тэгэхэд энэс болоод гэхүү байнгын юм одоо надад шантрах үе маш их байсан л да. Одоо ч би шантардаг яг үүндээ. Гэхдээ маш их дуртай байх хэвээр энэ мэрэгчлээ бүр хайртай байх хэвээр. Тэгжиж л энэ мэрэгчлэлээр явна уу гэхээс одоо өнгөцхөн зүйл бодох юм бол ер нь их амархан шантрах واخа гэж бодож байна. Анх хөгжим бүжигт орж яхад нэгдүгээр ангийн хүүхдүүд ингээл цуглаал сонгодог анги бүрэлдэл орж ирсэн. Тэгэхэд манай анги чинь 40 гаруй хүүхдээс 43-4 хүүхдээс нугаар. Тэгээд
сургуулаа яг 12 дугаар ангид ингээд төгсгөхөд 21 хүүхдээ лөө. 20 гаруй хүүхдтэй. Тэгэл баг талан шуха хасагдсан. Уу хасагдах ч байх уу нөгөө бас яг улсын шалгалтаар хасагдсан хүүхдүүд байсан боловч ер нь ихэнх нь зүгээр л замаасаа өөр сургууль хөөсөн ч юм уу. Тэгээд ингээд зүгээр шантрахын шантраад ингээд гарах нь гараад ингээд явцгаадсан. Тэгээд сургууль төгсний дараа яг мэрэгчлэрээ явж байгаа хүүхдүүд нь бас яг тэр 20 дотроос бас их зөө хүлээ байдаг. Тэгэхээр бас л уйггүй байх, тав тууштай байх, тэ урлаг, спорт хоёр аль аль нь нөгөө төсвөр төвчээртэй байх гэдгийг л бас харуулж чаддаг штэ. Одоо үргэлжлүүлээд хэн цаашаа явах вэ? Хэн чансаатай уран бүтээлч тэгээ спортер амжилт үзүүлэх вэ гэдгийг бас я харахгүй харуулж чаддаг нөгөө зарим тохиолдолд тэгж тайлбарладаг штеп. Хэрийн маргын аавын хүү бас яг энэ чиглэлээр явах нь одоо бас хинбэ гэдгээ харуулж чаддаг шүүч гэдэг юм уу те. Тэгээд Москвад сурч ирсэн бас дурсамжаасаа хуваалцаач хичнээн одоо жил суралцсан. Тэгээ одоо яг төгсөж ирээд тоглолтоо одоо багш нартаа аав ээжтэй чамайг яг дэмжиж байсан хайртай дотны хүмүүстээ яг энэ мэрэгчлийг би эзэмшээд ирсэн шүү. Одоо энэ мэрэгчлэр би сурснараа ямар амжилтыг гаргасан юм бэ? Хэн болсон юм бэ гэдгийг харуулж гэж байна. Аа. Тийм тийм. Яг миний хувьд бол маш азтай л да. Ягаад гэвэл би маш олон гайхалтай одоо хувь тавилангаар гэхүү маш олон гайхалтай багш нартай одоо учирсан. Тэгээд миний одоо байгаа одоо ер нь яг ингээд энэ төвшөнд хүрсэн гэхүү ингээд явж байгаа хамгийн том шалтгаан маань бол ялчгүй миний сайн цэцэг багш. Багш маань миний хувь хүндч тэр хүмүүжилч тэр одоо боловсролтч тэр ерөөсөө маш их хөрөнгө оруулалт хийсэн. Маш их намайг бүр яг өөрийн төрсэн хүүшгээ харж хандаж загинж зэмлэж ерөөсөө намайг л ер нь бүрэлдүүлсэн дээ. Одоо мэдээж ээж аавсаа маш их үлгэр дүүрэл авлаг байх. Гэтэ одоо нөгөө томоочтой ээж аваараа томоочод хүмүүжтэй багшаараа хүмүүжсэн гэж хэлмээр байна. Тийм тэгээд нөгөө түрүү би хэлсэн нөгөө тууштай яваад ингээд өдий хүрчээ гэ таасаа хэлсэн шүү дээ. Тэрний маш том шалтгаан бол миний багш шалтчихгүй. Багш маань байгаагүй бол би ингээд сууж явахгүй байх байсан баха. Би бол тэрэнд итгэлтэй. Тэгээд гэхдээ зөвхөн саяа багш минь гэлтгүү одоо миний орс багш бүр агуу хүн байгаа зүгээр л агуу. Монголд ч гэсэн миний анхны нотны А үсгийг заасан одоо сая би миний хэлсэн гэрлийн ган чинь гэд миний багш. Багш ч гэсэн одоо надад маш их тост нэмрээ өгсөн, маш их мэдлэг өгсөн. Тэр би үе үеийн миний шалгалтын комистч сууж исэн мэрэгжлийн төгөлдөр урын бүх тэнхмийн багш нартаа чин сэтгэлээсээ баярж талархаж явдаг. Багшийн эрдэм шавьяас харагддаг гэдэг шүү дээ. Тэгээ нөгөө яа харахгүй мэрэгэн шагаатай учирч байсан багш нар болгоных нь алдар гавья, хөдөлмөр хөлс тийм ээ. Одоо түүнийг үргэлжлүүлж яваа одоо багш шавьяах нь эрдэмээс л харагддаг учраас яг тэр эрдэмээ одоо хүн театрын тайдснаа харуулах гэж байна шүү дээ. Тэгээд тоглолтын бэлтгэл ажил хэр хангагдчихэж байна. Тоглолтод нь ер нь урилгаар бас багш нь оролцсон гэсэн. Ер нь хин оролцох вэ? Тухайн одоо үдэш зорж оцсон үзэгчид тоглолтоос юуг мэдрээсээ, юуг үзээсээ, юуг магадгүй тээж одоо сэтгэлдээ тэгээд гараасаа гэж хүсэж байна. Тоглолтод урилгаар Монгол улсын гавьяат жүжигчин дөөр бүжгийн Эрдэнэ театрын гоцлол дуучин Эрдэнэ Туяа оролцож байгаа. Тэгээд хоёр хөгжимчин байгаа артист. Тэр хоёр маань нэг нь Монголд одоо филармони хийлч хөгжимчин. Нөгөөх нь надтай цуг Москвад сурдаг. Манай одоо мэрэгжлийн дүү, найз ийм бас адилхан мэрэгэн гэдэг. Тийм филончилист хүүхэд байгаа. Маш мундаг, маш чадварлаг, хоёулаа маш чадварлаг. Тэгээл тоглолтын бэлтгэл ажил ер нь тачгүй дээ.
ер нь хангагдсан л гэж бодож байна. Өнөөдөр чинь 19 тий. Тий. Тоглолтонд ирж байгаа хүмүүс сонгодог урлагийг шимтгийж сонсох тэр хүмүүст яг жинхэнэ сонгодог урлаг, яг жинхэнэ мэрэгжлийн одоо энэ нарийн мэрэгжлийн хүмүүс артистууд яаж хөгжмөх ёстой вэ? Тэрнээс зөвхөн сонгодог хэрэг дотор нь одоо нэг л зүйл биш л те. Одоо сонгодог урлаг дотроо маш олон одоо төрлүүд, маш олон юм жанрууд байдаг. Тэрэн дотроо романтик байна, сонгодог барокко стил гэж байна, импрессионизм гэж байна гэдэг. Дотроо ингээд яг нийтээр нь сонгодог гэдэг боловчийг дотроо ялгаатай байхгүй. Миний зохиол, миний одоо тоглолтод яг сонгодгийн одоо бид нэр ярьдаг тулгын гурван чулуу гэдэг Моцарт, Бетховен, Гайден гэд энэ гурван хүн яг сонгодгийг үндэслэлсэн байхгүй. Тэгэд энэ гурваас Бетховны зохиол надад байгаа. Романтикас гэвэл одоо Рахманиновч гэх чинь олон төрлийн Шопен, Дебюсси гэвэл одоо импрессионизм гэл ингээл олон урсгал болгоноос аль болох хүмүүст яг тэр өнгийг тэр одоо нарийн тэр ялгарал, дугаралт, өнгө, стил тэр болгоныг мэдрүүлэхин тулд ингээд зохиол болгоноос оруулсан. Тэгээд мэдээж монгол зохиолууд байгаа. Монголчууд ирж үзэх учраас монгол хүн болгоны мэддэг одоо дуу хөгжим хүн болгоны мэддэг тийм хайртай дуртай тийм зохиолуудыг бас оруулсан байна. Зөвхөн дан сонгодог гэлдэг. Ерөн ингээд нөгөө орон орны тайзнаа гараад сонгодог урлаг за тэр тундаа яг мэрэгэн шахаа өөрийнхөө төрөл тэ жанр тэр төгөлтөр хураа дарж үзэгчдэд хүрэхэд одоо яг тухайн сритлийн хүлээж авах байдал нь хэр ялгаатай байт юм болоо одоо хэр ойлгодог болоо гэж асуух гэдэг. А зөвхөн Монголд уу? Ер нь одоо олон орны тайзнаа гарч үзсэн байгаа шүү дээ тэр тундаа Монголын тайзнаа ч гэсэн Москвад бол нэлийн олон тоглолтонд ингээд тэмцээн уралдаанд оролцсон хүний хувьд зүгээр өөрт төрсэн мэдрэмж хаваалцвал төрсэн мэдрэмж Монголд Монголд харьцангуй яг сонгодог тоглолт үзэхэд Москва гэхүү, Испан гэхүү тэндээс илүүтэйгээр жоохон сонсогчд гэхүү үзэгчдийн боловсрал дутмаг байдаг юм санагдаж байна. Чин төгөлдрөө уурч чинь тайзан дээр 3 ангид цохол тоглоход эхний ангид тоглолт дуусаад 2 3 гээд нийтээр нь тэр цохолыг 3 ангиар нь тоглоод дуусны дараа үзэгчд алга тарьдаг хөөхгүй. Одоо гадаадд гэхүү яг сонгодог урлагийн яг тэр цөм болсон чинь Москвад. А Монголд болохоор тоглоол ингээл гараа аваад дуусан гот хүмүүс алга ташаал. Тэгээд би нөгөө дараачихаа цохол тэр цохол яг үндэ дуусаагүй. Зүгээр эхний анги завсарласан бохгүй. Тэгээд хоёр дахь луга орох гэтэл алга тасчдаг. Би ингээд шууд эхлэе явчих хэцүү. Босоод яслоод боцоо суугаад дахиад эхлэх хэцүү болчдөг. Ийм жижиг зүйл дээр эсвэл одоо тайзан дээр тоглож байхад хин нэгэн тэнд ийм чихрийн цаас шааж өгнөлдөг ч юм уу. Ундаа гэд бс гэд онгойдөг ч юм уу. Тийм юм айгүй сайн сонсогддог бохгүй. Маш олон хүн донд болж байгаа боловч яг тайзан дээр яг бүх анхаарал төвлөрсөн байхад цор ганцаараа бидний мэрэгчлч яг ганцаараа тайзан дээр суудаг алдвал миний л буруу сайн тоглол бас миний л гавьяа болตก хөхгүй яг бүх хариуцлага яг над дээр л өгдөг яг тэрхэн акшнд тийм учраас маш их анхаарлаа төвлөрч ингээд тарих зүрх хоёр ингээд байнгын ингээд ийм тэнцэлтэнтэй явж байгаа хөхгүй сандралтай хөшөө тийм учраас нөгөө тэрэнд аль болох а үзэгчд маань тэрийг анхаарч яг надтай цуг тэр хөгжмийг бас мэдэрч ойлгож шимтгэж тэг сонсвол тэр одоо хамгийн маш одоо талархууштай гоё байдаг. Бусад улс орнуудад харьцангуй тэр тал нь илүү бага байдаг юм санагдаж. Гэхдээ сүүлийн үед сүүлийн
Монголд болж байгаа сонгодог урлагийн концертууд манай найзууд бас тоглолт хийсэн л дээ. Тэгээ ингээд анзаарч яхад харьцангуй манай Монголын үзэгчдийн боловсрол харьцангуй хурдцтай дээшилж байгаа юм санагдсан. Тэгэхээр альва альч тоглолт урлагийг одоо үзэж, сонирхож, ойлгохоосо мэдрэхээсээ гадна бас үзэгчдийн боловсрол, соёл гэдэг юмд бас зайлшгүй суралцах одоо шаардлагатай гэдгийг бас давхар давхараас цаагаараа хэлхэн зүйтэй баг тийм. Ягаад чи аль нэг үзрэлөөр ороход нэрэл бид маш их шүүмжлэлийг дагуулдаг. Ягаад тэгэхээр тухайн одоо тэр зэрэгтэл тай одоо үзэгчдийн сууд руу орохдоо нэг л их идэж уух гэж байгаа юм шиг л нөгөө баахан идэж уух юм аваад орлоо гэсэн шүүмжлэлийг дагуулдаг. Тий. Тэгээд магадгүй тухайн тоглолт үзвэр дуусаад гарахад тэр хавар дүүрэн хогл үлдсэн байдгаа гэсэн бас одоо төлмөгхөн шүүмжлэлийг бас олон дагуулдаг л да. Тэгэхээр тэр дундаа сонгодог урлагийг үзэхдээ одоо яг энэ таны хэлсэн дурдсан алдаануудыг гаргахгүй үзэх төвөнд сатарахгүйгээр сонсвол магадгүй бүр ойлгож сонсох байх гэж бодож байна тийм. За 9 сар гаргаад цаашдаа суралцах мэрэгжил сургуулийнхаа талаар нууц зүйл шуул ярьж болох уу? Болгүй ах вэ. Би сая Москва хотын Гинесиний нэрэмжит урлагийн академик мэрэгжлийн төвлөрийн чиглэлээр төгсөөд ирсэн. Мэдээж багшаа би дурдахгүй бол алдсолно. Миний багш бол Оросын албаоны улсын Кавиат жүжигчин. Гинесиний нэрэмжит академийн одоо профессор, төвлөрийн хуурч, өшөө хөгжим бичдэг, зохиодог дэлхийн одоо маш улс, маш олон улс орнуудаар аялын тоглолт хийж исэн. Одоо баг Монголоос бусад нь л тоглолжсан баг. Тэгэл ерөөсөө байн нэг мэдхэд Итали явж идэг, нэг мэдхэд Швейцар явж идэг ингээл. Надтай бүр хичээлээ бүр ихэнхтэй ордоггүй. Нөгөө 7 хоног болго хичээл ордог байхгүй юу? Орох ёстой байхгүй юу? Тэгтэл манай багш олддоггүй. Тэгээд би ингээд урдчлан заавал өө юури багшаа би одоо тэт хөдөр би танд тэдэн цагт очих болох уу? Та нөгөөг нь сонсох боломжтой юу гэвэл ингээл дандаа урчилж биччихийж тэр хүнтэй очиж уулздаг. Тийм бүр маш агуу мундаг төвлөр урч байгаа. Тэр багшийнхаа одоо маш азар саяа багш минь одоо тэр багштай бас ингээд цуг бас найзууд мэрэгжлийн найзууд тэгээд одоо багш маань нэг цуг Москва дагуулж чад миний шавьг одоо юрий чи там таалагч гэж нөө чи сонсоод үзээ гэдэг юм. Тэгээд одоо азар би багш дээр орсон. Манай сургууль дэлхийн топ 50 нэгт байдаг л үү 53-т ч үлээ байдаг урлагийн академиудаас бүх сургуулиудаа ч гэсэн. Тэгээ манай сургуулиас гарсан маш олон дэлхийн топ пианистууд байгаа. Зөвхөн пианист гэлтгүй маш олон одоо солист, артистууд маш алдартай олон одоо хөгжимчд байдаг. Тэдраараа манай сургууль одоо бахархаж илүү нэр хүнд нөсч ингэж явж байгаа. Тэгээд сургуулаа сая төгсөхөд бол маш аз жаргалтай байсан. Анх сургууль дээр очиод эхний 1-2 сар, 3 сар бол би зүгээр л шокны байдалтай байсан. Яг миний хувьд яг бүр юм Орс гүрэн, тэгээд тэр чинь юм төв нийслэл хот нь маш том хот. Би жишээ нь анх удаа метронд тэнд суужсан. А яг хөө Испанд сууж л гэсэн багтаа суужсан. Гэтэ нөгөө бүр ингэж яг бие даагаад амьдраад тий. Тэгээд соёл нь өөр, тэр хүмүүсийн одоо нийгэм, хэл, соёл одоо ерөөсөө бүх зүйл нь шал өөр байсан. Надад хизүү нь маш хизүү байсан, гоё нь маш гоё байсан. Тэгээд анх бол миний багш наагаастай тоож баг нэг нүдэрэж хардг байсан. Одоо би анхны баг анхны бүгд ицсэн Монгол шавь нөхө. Тэгээд нэг хичээл одоо шавтайгаа багш нэг 40-45 минут ордог байхгүй дунджаар. Тэгээд надтай бол анх 5 минут л хичээл ордог гэсэн. 5-10 минут. Азтай бол 10 минут. Тэгээд би ингээл хаалхын тогшоол орчлох багшаа гэж ороод. Тэгээд за өнөөдөр чи юу авчирсан гэж би нотоо өгөл. Суугаал тоглоол нэг 2-3 мөр яваал багш таалагдахгүй юм тэр дотроос гараад ирдэг. Тэгээл энэ таалагдахгүй нь энийг ингээд тоглол гэв. Тэгээ би яг тэрүүгээр нь
амхандаа тоглоод байгаа боловчиг багшийн сэтгэл төрөхгүй. Тэгээд тэгээ бүр өшөө сандраад тэгээд бүр ингээд алдаад тэгэн гот багш заа чи намайг хүндлэхгүй байх. Би ингээд зүгээр чамайг давтуулдаг багш биш ээ. Мэргэн би бол зүгээр бахат ингээд хажуучин суугаад давтуулдаг багш биш. Би чамд зөвлөгөө хилээд гаргадаг багшаа. Гэтэл намайг ингээд хөөдөг гэсэн бохоо. Ангиас би маш олон удаа хөөгдсөн. Одоо энэ одоо юу гэнэ бохоо. Тэгэл энэ нийлээ хурцалж өгсөн нь. Тий, ното шидүүлээл, хөөгдөл. Тэгээ өшөө хил ойлгохгүй. Тэр хүн амар хурдан ярьдаг байхгүй. Яруусо маш хурдтай хүн амьдрал дээр ич тэр. Тэгээд намайг чи ямар удаан энэ чиний тарих яагаад юм хурдан ажиллахгүй байна гэж ингээд дандаа загнадаг. Тэгээд тэр темпэнд дасан зогцох. Тэгээд тэр им хурдтай им маш өндөр түвшний им хүнд нөгөө миний байгаа байдал чинь мэдээж асар том зүрүүтэй учраас их гологддог байсан анх. Гэхдээ одоо тэр гологдож байгаа боловчиг би одоо маш их хичээх тэр одоо энд байсан одоо тэр төвчээр гэх юм уу би одоо энийг давах ёстой шүү гэдэг тэр бодол нь ээж аавын маань гэр бүлийн маань одоо итгэл найдвар би Монгол улсаа төлөөлөөд би тэнд бүхэл бүтэн Орсын албаоны улсын ерөнхийлөгчийн тэтгэлгийг хүртээд 100% тэтгэлгийг хүртээд би ингэ явсан юм чинь бас улс орныхоо нэрийг бодох хэвээр. Дээрээс нь багшийн маань маш их том итгэл найдвар байгаа, нэр нүүр байгаа. Тэгэл тэр болгоныг бодоол за ямар ч байсан би төвчих хэвээр гэж бодоол төвчээл ерөөсөө ээж маань аваг багаас хэлдэгс. Минийхөө ер нь амьдралыг хүн төвчээр ухаанаар давдаг шүү. Юу ч болсон тайван гүнзгий амсга аваад тэгээ дахиад нэг бодоод үзэрэй гэдээ дандаа тэгдэг ус. Тэгэл остов би бүр ойлцож байсан. Остов бүр ингээд хичээгээд Монголд хичээдэг байснасаа их хичээгээд очоод мэрэгчлэлтэй ороход хөөгдө гарах мэдрэмж амар хэцүү. Бохгүй. Тэгэл остов дээш тэнгэр хол доошо газар атуу. Яах вэ гэж боддог. Тэгэл нөгөө дотор байр манай дотор байранд манай өрөө юм хуучны өрөө жом омтай амар залхаг тэгэл юм жижигхэн өрөөнд юм хоёр давхар ортой нөгөө маш олон улсаас ингээд хүрээд ирсэн ян зүрийн хүмүүстэй цуг орчдөг. Тэгэл тэр хүмүүс дотор ч нөгөө соёл иргэн шил үзэл бодол ингээд бүх юм нь маш өөр. Тэр хүмүүстэй нэг хиллэлээр ярилцаад бүгдээрээ хилгүү бас ядж хахад жоохон хилтэй ингээд ойлголцоод тэр найзтай найз болохтой найз болоод муудалцахтай муудалцаад та тэгэл тэр донд чинь шингэсэн дээ тэгэл шингээл багшигаа их сандаг гэр бүлээ ээж аваагаа их сандаг өгүүлдэг тэгээд одоо саналаа гэдэг явах та том болцсон хөх чинь тэгэл би одоо хэцүү байна гэж байнга яриад хэцүү тэгээд бас тухайн үед надтай хамтран одоо суралцж исэн одоо нэг Монголын урлагийг одоо хөгжүүлэх тэрний эдис ширхэг болоод болох гээд явж байгаа. Одоо ах ихчнэр байна, дүүнэр байна, найз нөхөд байна. Манай мэрэгжлийн хамт олон гэр бүл шиг байдаг л та бид дотор байрандаа. Тэгэл тэр хит маань байсан учраас бас их хантай заргал зовлонго хуваалцдаг тийм байсан. Тэгэж чадсан гэмээн одоо олон улсын олон одоо урлагийн хүмүүстэй оюутнуудтай нэгэн гэр бүл шиг одоо амьдарч байгаа суралцаад төгсчээ. Энэ одоо сайхан хүмүүжил төлөвшөл ухамсарыг суулгаж өгсөн аав ээж багш нарынх нь бас гавья ач гавья тий ач харагдаж байна. Жижилшгүй. Мэргэнгийн түрүү ярьж авах цанд нь гарыг нь хараад л та нэрэл одоо энэ төгөлдөр хуурчтын гар ямар гоё юм бэ? Нэрээ ямар савх шиг юм бэ л гэж харж суул. Ямар гоё гартай юм бэ? За баярлалаа. Миний гарч яг урт нарийнхан төрөлдөөл ортой. Аха. Уян тэгээд их уян бохгүй ингээд. Гар их чухал. Ингээд ардаа хурж мөрчдөг бохгүй. Аха. Гар чухал байхаа. Бидрийг баг байхад гарын их шалгаал ингээд. Аха. Шууд нөгөө шалгалт өгч байгаа хүмүүсийн мэрэгжлийн багш нар, одоо манай телевизээр үзэж байгаа манай багш нар. Ингээд гарынх нь алгыг үздэг. Тэгээд хурууных нь ингээд урт муртыг харддаг юм уу яа гэж чаал. Тэгээ за энэ үхэд төгөл рүү хурд болохоор юм байна. Энэ үхэд хийл рүү гэл жоохон жижиг гартаанууд нь хийл рүү орчдог. Хийл болохоор юм хурдан хөдөлдөг. Тэгээ яадаг чинь. Илон шил ч юм уу. Тэгэл гэхдээ яг ингээд багад тэгж боддог байсан бол чиг одоо
олон орны төгөл рүү орчтой, Европ, Аз ер нь маш олон төгөл рүү орчтой уулзаад ингээд ярьж хөрөөд найз нөхөд болоод ингээд явж байгаа. Гар надаа тийм чухал санагдаагүй. Тийм үү. Заавал ийм урт нарийнхан одоо хүмүүс монголчууд ялангуяа сүмбэн хороо гэж ярьдаг байхгүй. Сүмб гэж яг юу чинь? Гэхдээ намайг их сүмбэн хороотай л гэдэг тийм. Миний гаранд бол сул тал байгаа бас адилхан. Одоо жишээ нь хитрхийн урт. Уян ухраас одоо ийм зарим зарим зүйл дээр хэцүү техничскийн юм дээр одоо богино хуруутай хүмүүсийг бодвол жоохон хурд багтай эсвэл орооцолдох гэдэг ч юм уу. Тэрийг маш сайн давтчихж тэр гарч ирдэг. Гэхдээ бас мэдээж давааталууд их байгаа. Олон им группний зохиолуудыг торох зүйлүүг тоглолтдаг. Жижигхэн гартаа төгөл рүү орчод маш их байдаг. Бүр гайхалтай техниктэй, бүр гайхалтай. Гэхдээ миний бодлоор одоо миний саяхан тогтсон миний нэг үзэл бодол юм уу да. Орос багшийнхаа амнаас сонссон. Орос багшийн маань бас олон жил ийм суугаагаараа ингэж одоо ажилласан учраас гэх юм уу жоохон буруу суулттай юм уу манай багш ингээд мөр хүзүүний хичээлдэг байхгүй юу? Тэгээд сүүлдээ нөгөө анх намайг нөгөө хөөдөг байсан багш чинь би нөгөө ингээд хичээгээд одоо намайг бүр хөөгөөд ингээд би одоо чамаг хараг хэрэггүй авч гээд хүртэл намайг загинжсэн байхгүй. Тэгсэн ч гэсэн би одоо наалдсаар аваад ингээд зуурсаар аваад сүүлдээ багш маа намайг бүр ингээд үнэлээд тэгээд олон олон тоглолтууд маш олон шалгалтууд маш олон тоглолтуудын ард ингээд гарах болгондоо би нөгөө хичээгээд байгаа учраас хичээсний үр дүнд ингээ жоохон жоохон нөгөө ахиц багшд маань харагдчихж байж л тээ. Тэгээ багш маань намайг сүүлдээ үнэлээд одоо баг багаар хүлэн зөвшөөрч эхэлсэн гэх юм уу та. Тэгээд 3 дугаар курс, 4 дугаар курсын үед бол бүр ингээ багш маань надтай бүр татн болоод бүр хувийн юмаа бүр таашаа ярьдаг болоод тэгээд одоо багшийнх нь мөр зөрөвдөө тийм чинь жоохон байраадаг юм. Энэ хүүхэд тавтахгүй юм. Чи өнөөдөр сайн байсан шүү гэж шинэ ер нь гэдэг гоё гоё юм их ярьдаг болсон. Тэгэл тоглолт моголт хийхээр намайг үрдэг. Мэргэн чи энийг үзье шүү гэдэг ингээ палката байгаад яг энэ зургийн дараа одоо зургийн дараа гэдэг. Айгу инээдтэй тийм юм байхгүй. Тэгэл мөрийн ингээ байраад байжсэн чинь за мэргэн чи одоо ингээ сургуулаа төгсөж байна. Одоо ер нь цаашдын зорилго юу вэ? Юу бодож байна? Чи нутг руугаа буцах гэж байна уу? Эндээ байх гэж байна уу? Гэтгсэн чинь багшаа би сургуультаа би одоо сурч дуусаагүй багшаа. Энэ бол дөнгөж одоо миний хувьд эхлэлээ. Би мэдээд цаашаа магистрт руугаа, мастерт руугаа явуулгүй байх вэ? Тэрнээс цаашаа сурна. Сурах одоо хаач вэ надад? Гэхдээ би үргэлж тантайгаа бол холбоотой байна. Таавал одоо миний хөгжмийн одоо аав болсон хүн шүү дээ гэдгийг хэлсэн чинь манай багш ингээд айгүй баярлаа. Тэгээ за түүчээ ямар ч байсан сайн билдэж чаад ирээрээ гэдэг. Би тэгээд азар бас магистрын хад тэтгэлэг тэнцсэн. Тэгээд одоо 9 сараас дахиад явж байгаа. Ахад Москвада яа? Тийм Москва руугаа, яг сургууль руугаа. Тэнд манай бүх багш нар намайг одоо бүр мэддэг таньдаг болсон. Үүдэн диспетчерийн хичнэр бүр настай хүмүүс байдаг. Тэр хүмүүс төлхөр өгдөг хүмүүс маань хүртэл жижүүрээс ахвалаа ингл төгөл төр урын дикамикана бүгд мэддэг болсон учраас надад их дотно. Миний гэр шиг болсон манай сургууль. Тэгээд багш маань хэлж яхад их гоё юм хэлсэн. Тэр нь би өмнө нь ерөөсөө маш сайн тоглолдог одоо төгөл төр хуурчид зориулагдсан хуруутай, маш их авьяастай, тийм л хүн одоо гайхалтай л төгөл төр хуурч юм байна да. Төгөл төр хуурч гэдэг нь л ерөөсөө энэ оргил юм байна гэж боддог юм аахгүй. Тэгсэн чинь үгүй болж таарсан. Та манай багшийн хэлснээр надаас асуусан юм. Чи мэрэгэн төгөл төр хуурч музыкант хоёрын одоо пианист музыкант хоёрын ялгаа нь юу вэ? Чи мэдэхүү гэсэн юм байна. Би яг ерөнхийд нь ингээд хэлэх гэж байсан боловч яг ийм гол нэсэн хариултыг би олж чадахгүйсэн учраас багшаасаа асуугаад багшаа би сайн мэдэхгүй байна гэсэн чинь төгөл төр хуурч бол дэлхий дээр маш их байдаг аа. Сайн ч байна, муу ч байна, гайхалтай ч байна, бүр гинэ ялны ч байна. Гэтэ тэр бол төгөл төр хуурч. Төгөл төр хуурч бол бөгөгдсөн зохиолыг
ямар ч алдаагүй дуржигнтал төгс тоглож байна. Тийм төгөл рүү хурцд л хийдэр олон байдаг. Одоо чиний мэдхээр ингээд тэр гэд нэрлсэн. А музикант буюу одоо яг жинхэнэ хөгжимчин гэдэг зүйл нь бүр магадгүй алдчих болон тайцсан. Алдаад бүр цохолоо дундаас нь мартаад миний одоо бүр шүтэн хөгжмийн төгөлдөр орч байдаг. Владимир Хорвиц гэдэг одоо байхгүй л дээ дээр үеийн хөгжимчин. Тэр бол бүр домог واخхой. Одоо бүх төгөлдөр орчд мэддэг. Тэр хүн бүр тайзан дээр ингээд бүр маш том тоглолтын дээрээ тоглож байгаад ингээд алдаад зэрэгдл рүү гараад ингээд хилээ гаргаад ингээд алдцсан гэдэг ингээд суужсэн байна. Тийм түүх байд. Гэхдээ тэр хүн хөгжимчин واخхой. Хөгжимчин хүн ямар байх ёстой вэ гэхэлэр тоглож байгаа зохиолдоо тэр зохиолоор өөрөө амьдрдаг яг тэр моментдоо. Зөвхөн ингээд хүмүүсийг гайхширтал тоглодог биш. Гайхширтал тоглодогоос гадна тэр зохиолоор амьдрдаг. Тэр зохиолыг сонсож байгаа, үзэж байгаа тэр зрийтэл үзэгчд одоо бүр өйлдөг, баярлдаг, шарвс нь босдог, негийг бодогдуулдаг ингээд бүр юм бүр сэтгэл зүйн тэр зохиол дотор дагаж ингэж уусч ордог. Тэр мэдрэмжийг дамжуулж өөрийнхөө тоглолтоор хүмүүст итгэл найдвар, баяр гуниг бүх тэр мэдрэмжийг дамжуулж өгч чаддаг. Тэр музикантыг жинхэнэ хөгжимчин гинэ гэж миний багш хэлсэн бохгүй. Тийм учраас техник одоо олон зохиол тоглосон тоо гэхүү, олон тоглолтонд оролцсон тоо гэхүү, олон конкурсанд эзэлсэн байр гэхүү. Тэр бол тэр хамгийн эцсийн том зүйл бишээ. Чи хөгжимчин болох нь чухал шүү мэргэн. Энэ бол маш их мэдрэмж, маш их авьяас, маш олон одоо тууштай одоо дадлын үр дүнд гарч ирдэг ингээд маш жоохноор цухуудаг, маш урт хугацаанд өнгөлсний эцэст цухуудаг тийм одоо нандин хамгийн үнэт тэр чадвар шүү гэдэг надад хэлж өгсөн. Тэгээд би тухайн үед ойлгочоод одоо нөгөө ингээд нэг тархинд гэрэл асах шиг л басна. Би өөртөө айгу ер нь байнга л жоохон өөрийгөө голонгуул байдаг хөхгүй. Тийм болохоор би ер нь төгөлдөр хуурч гэхээс илүү би хөгжимчин болохын тулд би зорих хэстэн байна гэдгийг ойлгосон. Энэ нь магадгүй одоо цаашаа сурах ташуур болж өссөн байх би болоог байна гэж сурах хэстэн байна гэдэг. Маш их зүйл байгаа гэдгийг ойлгосон. За ингээд мэрэгдээ яриад суухад ингээд нөгөө олон зүйлийг асуумаар санагдчихээн. Магадгүй би ингээд нөгөө сонгогдох урлагийг маш их ойлгох ингээд төлөвцөг бас өгч чадчихээн. Тэгээд олон олон үзэгчд маань бас энэ сонгогдох урлаг тэр дундаа төгөлдөр хуур гэдэг энэ гайхамшигт хөгжим тийм ээ. Тэгээд энүүгээр тоглож байгаа энэ сонгогдох зохиолуудыг бас ингэж ойлгох нь зүйтэй юм аа. Магадгүй бас л үзэгчд зэрэгтэл ямар байх ёстой гэдгийг талаар бас ингээд ойлголтыг авч чадчихээн. Тэгээд хоёул ярилцлагын төгсгөл удахгүй болох тоглолтынхон талаар мэдээллийг өгөө. Тоглолтондоо үзэгчдийгээ ураад ярилцлагаа өндөрлүүлээ. Нэвтрүүлэг маань бас цаг хугацаатай учраас цаг нь болж байгааг найруулгач санаулж байна. За. Тоглолтын талаар мэдээлэл гэсэн. За, тоглолт маань энэ сарын 8 сарын 25-нд 24-25-нд би 2 удаа тоглож байгаа. Гэтэ яг тикет сегмент дээр борлуулж байгаа билет маань 25-ны тоглолт юм билээ тамаа. 24-нд бас үзэж сонирхож байгаа хүмүүс нь мэдээж тэр доор гарах утсаар холбогдоод ирээд билеттэй аваад үзэж болно мэдээж болох байх. Тэгээд хүн театрт болж байгаа. Хүн театр Sky Resort-д байрлалтай. Тэгээд сонгодог урлагийг шимтэж сонирхдог сонсдог, ойлгодог. А энэ дээр бас нэг хэлэх зүйл нь. Ялангуяа монголчууд маань сонгодог урлаг, тэгээд энэ төгөлдөр урын концерт, тоглолт, дуур, оо балет гэх юм уу. Энэ сонгодог урлагийг үздэг хүмүүс нь юм нэг цөөхөн хитэн юм нийгмийн давхраг юм элит хүмүүс гэдэг л. Оо яг тэрийг ойлгодог тийм хүмүүс нь л үздэг, а бус хүмүүс нь ойлгодоггүй тэрийг тэгээд ингэдэг байхгүй юу? Би бол энийг буруу гэж боддог. Энэ бол маш буруу. Энэ сонгодог хөгжим яагаад сонгодог гэд байв нэ гэхлээр энэ маш олон зууныг дамжаад
биднэрт өнөөдөр ингээд хүрээд ирсэн эрх хэрэгтэй хизээч үн цэн нь алдагдаагүй өшөө бүр үн цэн нь илүү өсчихэд хизээч одоо мартагддаггүй гологддаггүй одоо нийгмийн олон энэ урлаг гэдэг нэрийн доор явж байгаа олон урсгалууд донд хизээч шахагддаггүй энэ оюуны маш өндөр түвшинд бүтээгдсэн ийм одоо суут хүмүүсийн бүтээлүүд багхгүй юу. Тэгэхээр энэ бүтээлүүдийг одоо зөвхөн мэрэгжлийн хүмүүс сонсох ёстой гэсэн үг яавч биш. Энийг бүх дэлхийн ард түмэн нийтээрээ нэг ойлгох, заавал ойлгох гэхээр номыг нь үзээд 10 над шиг 10 хэдэн жил сураад явах албагүй. Тэрийг зүгээр л энэ бол одоо суут энэ зохиолууд дотор хүний амьдрал байгаа, хайр дурлал байгаа, баяр зовлон, үхэл хахцал ерөөсө бүх зүйл байна. Энэ бол амьдралыг харуулсан урлаг байхгүй. Тэгэхээр энийг заавал одоо зохиолын дуу сонсдог одоо хин нэгэн эсвэл одоо pop, эстрад, одоо rap урсгал сонирхдаг хин нэгэн сонсох ёсгүй, эсвэл rock ч бай сонсох ёсгүй, сонсох хэрэггүй гэсэн үг ерөөсө биш. Бүх хүмүүс сонсох хэрэгтэй, мэдрэх хэрэгтэй, тэрийг зүгээр л одоо төсөөлдөг, бодож чаддаг нэг хитгэн минут тайвшираад бүх асуудлаа мартаад ингээд нүдэн анаад эргцүүлээд тэр хөгжмийг энэ хөгжмөд юу дүрслэгдэж байгаа вэ гэдгийг заавал тэр цохолчийн бичснэр биш өөрийнхөө мэдрэмжээр одоо яг энэ харагдж байгаа уран зураг шиг ян зүрээр төсөөлж болно. Ян зүрээр ургуулan бодож болно. Тэгээ өөрөө тэрнээсээ таашаал авч сэтгэлийн одоо амар амгалан олох хэрэгтэй. Тэгээд тийм л зүйл шүү дээ. Чин тийм хэцүү биш, маш энгийн. Тийм учраас тэр сонгодог урлагийг жаахан ч ихсэн мэдрэхийг хүссэн сонсож яг дэрэгдээс нь харж сонсож мэдэрч тэр төсөөлөн бодохыг хүссэн хүн бүхнийг урьж байна гэж хэлмээр байна. За баярлалаа. Бидний урлагийг хүлээж авч өөрийнхөө ажил амьдрал тийм ээ мэрэгжил уран бүтээлийнхэн талаар мэдээлэл өгсөн танд баярлалаа. Тэгээд удахгүй болох тоглолтонд нь болон за цаашлаад суралцах одоо их үйлстэн өндөр их амжилт хүсье. За маш их баярлалаа. Урьж оролцсонд баярлалаа. Миний хувьд бас энэ сайхан нэвтрүүлэгт урагдж оролцож байгаа маань одоо нэр төрийн хэрэг байлаа. Миний хувьд анхны нэвтрүүлэг маань. Баярлалаа. За маш их баярлалаа. Эрхэм үзэгч та бүхэн кофе юу цай юу нэвтрүүлгийн ээлж дугаартай хамттай байлаа. За энэ удаагийн дугаарт төгөлдөр хуурч Гамбургийн мэрэгэн шагаа баригдан оролцлоо. Мэрэгэн шагаагийн хувьд төгөлдөр хуурч мэрэгжлэр одоо суралцаж Орос Албаны улсын Москва хотод суралцаж ирээд за мэрэгж одоо эзэмшсэн мэрэгжлэрээ одоо бидаасан тоглолтыг үзэгч та бүхэн төлөөлөх болсноо за дэлгэцэн дугаар байрлаж байгаа. Мэдээлэлээс үзэгч та бүхэн харсан баг. Тэгээд дэлгэцэн дагавар байрлаж байгаа мэдээлэлдер бол зөвхөн 8-р сарын 25-ныг дурдаж өгсөн байгаа. Тэгэхээр 24-ний өдрөөс тоглогдох юм байна. Тэгэхээр 2 өдрийн туршид одоо 2 үдэш үзэгч та бүхэн сонгодог урлаг, төвлөрд хуур, мэрэгэн шагаатай хамттай айж, сонгодог урлагийн ертөнцөөр хамттай аялахыг урьж байна.